За нийслэл хотын маань одоо 383 жилийн ойн хүрээнд бид нар бас ухтаад хот орчмын одоо төгс хэлийн дурсгалт газар болох одоо их Тэнгэрийн амны хадны зургийг одоо тохижуулаад өнөөдөр нээлттэй хийх гэж байна. За энэ маань бас одоо төгс хэлийн дурсгалт газараараа дамжуулаад аялжуулчлалын бүтээгдэхүүн болгож байгаа. А дээр нь бас одоо нийслэлийнхаа иргэдийг бас тий төгс хэлийн дурсгалт газартаа одоо чөлөө цагаараа очих, гэр бүлэрээ өнгөрүүлэх тий төгс соёлынхаа талаар одоо мэдлэг танин мэдхүүгээ дээшлүүлэх үднээс бид нараас энэ нээж одоо аялжуулчлалын бүтээгдэхүүний эргэлтэнд оруулахор явж байна. За мөн одоо энэ одоо амралтын өдрүүдээр бид нар Монголын аялжуулчлалын үзэсгэлэнг одоо 3 өдрийн турш зохион байгуулагч जैन. Тэгэхээр одоо нийт одоо телевиз үзэж байгаа иргэд маань бас эх оныхоо тий аяллыг одоо төлөвлөхөр болол одоо бас бишэл экспо төр болох Монголын аяилжуулчлалын экспо төр очиж бас аяллийн бүтээгдэхүүнээ сонирхож үзэрэй гэж урьж байна.